хуулийн үзэл баримтлалыг бол зарим хувь дэмжиж байгаа. За ер нь би зөвөр энэ би яг өөрөө нь хууль бүл зүүн банк орнд байдггүй болохоор зарим асуудлыг одоо наривчлсан зүйлийг мэдэхгүй гэтээ бид нэг зүйл дээр нэг шийдэлд хүрмээр байна. Энэ юу вэ гэхээр бид энэ олон улсын гэрээ конвенцэд нэгдэж ордог. За тэгээд нэгдсэн үндэсний байгууллагаас энэ ялангуяа хүний эрхийн асуудал дээр, хүний эрхийн зөрчил дээр манай улсад одоо янз бүрийн дүгнэлтүүдийг хийдэг. Та нар мэдж байгаа нэгдсэн үндэсний байгууллагын энэ дур зоргоор авирлах асуудлын эсрэг ажилтдаг шинжээчд ирээд шүүхэн шийдвэргүй баримтлалгаа 98% байна гэд ярьсан. Тэгэхээр бид энэ аргачлал нь өөр учраас тэнд буруу мэдээл гарчлаа гэж ярьдгаа болмоор байгаа. Нэгэнтэл нэгдсэн үндэсний байгууллага хэмждэг хэмжүүр олон улсын тэр конвенцээр хэмждэг хэмжүүр бол тэр хэмжүүрээр л явах ёстой. Тэрнээш энд нэг монголчлох гэдэг ойлголт бол байж болмооргүй санагдаж байгаа. Яг тэр хэмжүүр дээр олон улсын энэ гэрээ конвенцийн асууд үнэлгээн дээр. Тийм учраас энэ хүний эрх асуудал дээр энэ юу нь үнэлгээ нь өөр байсан юм аа. Тийм учраас тэнд буруу шийдвэр гарсан гэдэг асуудлыг бид нар одоо ярих нь бол цаашдаа зогсгүй гэж үзэж байна. Ягаад гэхээр Монгол улсад энэ их хилмигдэл гарсан үед бол яг л монголчууд өөрсдөө за одоо зарим орны нөлөөгөөр ийм өөрсдөө юм бодож олоод ямар ч хүний эрхээс гадуур онцгой комисс гэж байгуулаад нийт баримтчилсан хүмүүсийнхээ 5% цаадалсан байдаг байхгүй. Тийм учраас энэ олон улсын хэмжүүрээр ажилласаа гэж сайдад бас би бас анхааруулмаар байна. За тэгээд ямар ч байсан энэ хуйланд бол орж байгаа юм байна. Би бас өөрөө энэ гишүүний хувьд хууль санаачлаад за тэгээд ингээд өөрөө санаачлаад өргөн барья гэхээр энэ асуудал нэгэнтээ энэ том эрүүгийн хин шийдвэрлэл хуультайгаа оруулж ирэх боломж байгаа учраас би засгийн газарт саналаа хөргүүлсэн. За нийтдээ би 7 удаа засгийн газарт энэ бичиг хөргүүлсэн байгаа. Нямбаатар сайд Оюун Эрдэнэ за яг энэ нүүбийн асуудалтай холбоотой 7 удаа би альбан бичгийг ингэж явуулсан. Энэ асуудал орж шийдэгдэж байгаа гэж сайд хэлсэн учраас одоо баяртай байна. Ер нь бид нар энэ хойшлуушгүй тохиолдол гэдэг дээр ягаад энийг буруу хэрэглээд байна гэсэн хэрэг энэ судалгааг харахад ингэж байгаа юм. 20 онд нийт шүүхийн зөвшөөрлөгөө барих ажиллагааны эргээд 48.4% шүүх прокурор хүчингү болгсон байгаа байхгүй. Тэгэхээр би юу гэж үзэж байна гэхээр энэ чинь шаардгүй баримтлалгаа байсан юм шүү гэж үзээд байгаа юм. Тийм учраас аль болохоор энэ шүүхийн шийдвэртэй, аль болохоор энэ прокурорын шийдвэртэй энэ бүх зүйл дээр хандвал энэ цөөхөн хідэн монголчуудын маань нэг хүний эрх зөрчигдөхгүй байгаасаа гэж хүсдэг. За хоёрт нэг асуудал дээр инхээр сайда болгоомжлж байгаа өчигдөр хүүхдүүдийн хамгааллын хуулийн сонсгол болсон. Хүмүүсийн гэр бүлийн хүчирхийлэл үлдэгчид дээр одоо энэ асуудал чинь гараад одоо яаралтай барьлахгүй ингээ хүний амнаас эрсдэх вэ гэсэн ийм зүйл ярьсан. Та энэ дээр бас яаж орж байгаа юм бол энийг нэг одоо энэ дээр нь хариулт өгвөл бас сайн байна гэсэн ийм одоо хоёр зүйлийг асуух гэсэн. Батүрийн хоёр сайд хариулъя. За энэ шүүхийн альва баримтлалгаа шүүхийн хяналтаас гадуур байх эсвэл гэдэг энэ асуудлыг өнгөрсөн хугацаанд улсын их хурл дээр хамгийн их ярьж анхаарч бас биднийг шаардаж ажилласан гишүүн бол одонтой дарга байгаа. За үнэхээр одоо энэ асуудал үндсэлтэй байна уу, үлгүй байна уу? Хуулиас болоод байна уу, хүнээс болоод байна уу? Гэдэг дээр бол судалгаа хийж үзсэн. Таны одоо хөндөж тавьсан асуудлууд үндсэлтэй байсаа. Таны шаардлага зөв байсаа. Хүний эрхтэр бол одоо ямарваа нэгэн талцал хуваагдал гэж байхгүй. Ягаад гэхээр хүний эрх бол хүн төрөлхтний үнэт зүйл байгаа. Нэг хин нэгэн тэр дотроо төр хуулиар олгодог зүйл биш.
хуульд бичсэн учраас эрхтэй байдаг зүйл бол биш. Харин эрхтэй байдаг учраас энийг хамгаалах гэж хууль гардаг. Манай цэцгийн дарга нөгөө совдгоон хэлсэн үгийг би хэлэх дуртай. Хүн төрөлхтний хөгжлийн түүх бол хүний эрхийн төлөөх тэмцлийн түүх юм аа гэдэг. Бүх хуулийн агуулга мөн чанар бол хүний эрхийг хамгаалахад үндэслэдэг учиртай. Тийм ч учраас таны хэлсэнчлэн өнөөдөр би нэг яам дээр бас багц ажлын хэсэг гаргаж байгаа. Өөрийнхөө зөвлөхөөр ахлуулад. Нэлээд том ажлын хэсэг гаргаж байгаа. 40 хүнтэй. Бүх байгууллагуудаас оруулж байна. Энэ нэгдсэн үндэсний байгууллагаас батлсан хүний эрхийн чиглэлийн олон улсын гэрээ конвенцуудын хэрэгжилтийг нутагшуулах. Энтэй нийцэхгүй байгаа Монгол улсын хуулиуд юу вэ? Иргэний эрхүүд юу вэ? Соёлын эрхүүд юу вэ? Бид нэр хүний эрх гэхээр ганцхан улс төр эрхээр яддаг байхгүй. Гадаа жагсах эрхийг л би бид нар хүний эрх гэж ойлгоод байдаг. Үгүй. Эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийн асуудлууд юу вэ? Мэдэх эрхийн асуудлууд юу вэ? Багц үзэж ер нь энэ хүний эрхэд цаад болж байгаа бүх хууль тогтоомжийн нэг шүүрдэх ажил хий гэж бодож байна. 12 сарын сүүлээр энэ ажлыг дуусгах ийм 3 сарын хугацаатай би ажлын хэсэг байгуулж байгаа. Тэгээ энэ хүрээ бүхий л чиглэлийн хууль тогтоомжид хүний эрхийг хандсан чиглэлээр өөрчлөлт хийх хууль тогтоомжийн төслийг бол оруулж ирнэ гэсэн ийм бодолтой байна. Эн дээр бас тантай хамтарч ажиллахын төлөө байна. За гэр бүлийн учирхийлэл үүлдэх гэмт хэргийн тухай За Батмурын энэ хоёр сайд гүйцэж харуулъя. Тоош тодорхой. За гэр бүлийн учирхийлэл үүлдэх асуудал бол гэмт хэрэгч мөн зөрчилч мөн байгаа. За энд цагдаагийн байгууллага бол ажилдаг. За энэ юу нь яагаад гэр бүлийн үчирхэлтэд эвлэршгүй байх хэвээр байна гэхээр энэ дараагийн том хэрэгүүд тэр дотроо хүүхдийн эсрэг бусад хүнд амьтаа холбоотой хэрэг гарахаас урьдсан сэргийлнэ бас энэ. Гэр бүлийн үчирхэлтэд тэмцэх тухай хууль гарснаар манай улсад хүн амьны санаатай гэмт хэргийн тоо багассан баг. Зөрчлөөр баримтлагдж байгаа хүний тоо эрс нэмэгдсэн. Тэгвэл санаатай хүн амьны тоо багассан. Анх удаашлаа шүү. Энэ бол бас сонин тохиолдол. Яагаад тэгэхээр энэ хүчирхийллийн хувьд бол урьдсан сэргийлэх тийм бас эффект өгдөг юм бэл. Тийм учраас би эндээ хүчирхийлэлтэй бол эвлэрэхгүй байна гэдэг ийм бодлоготой байдаг. Айхтар энэ хүчирхийллийг дэвэрсэн, сурталчилсан мэдээллийг ер нь түгэхээс би одоо ер нь өөрөө л авч шууд үтгэлцэн. Яга тэгэхээр ерөөсө энэ төрлийн мэдээллүүд энэ цахим орчноор маш их шуугаад байгаа энэ хэргийн тоо ихсэж байгаа. Өнгөрсөн 7 хоногт гэр бүлийн хүчирхийлэл өмнөх 7 хоногоос 3.5 дахин нэмэгдсэн байна. Гүцэм. Тийм учраас ийм хүчирхийллийн сэдвүүтэ ер нь ямарваа нэгэн эмийг хідэн лайкны төлөө мэдээлэл түгээгээд байх тусам энэ төрлийн одоо зөрчил гэмтэргүүд огцом нэмэгдээд байгааг би өөр ард иргэдэд хандаж хэлмээр байна. Хүн болгонд хандаж хэлмээр байна. Тийм учраас энэ урьдсан сэргийлж үнэхээр одоо энэ хүчирхийллэлтэй эвлэрхгүй л гэж байгаа бол энэнийг битээ нэг тийм асуудлуудыг түгээгээч л гэж би шууд хүсмээр байна. За. Нямагийн холтгш. 2 асуулт байна.